амгалан айлтхая. За өнөөдрийнхөө хичээлээр иш шаавс үзэн. За энэ бол амархан. Үндсэн элемент нь бол эс. Эсийн хардл хоёр цэг тавьчих юм бол иш үсэг болно. За гэхдээ иш үсэг бол монгол бичигт дэвсгэрэлдгүй үсэг. Өөрөөр хэлбэл ийм дангаараа үгийн дунд ихэн дунд адагт тохиолдохгүй. А зөвхөн гадаад үгэнд бол бичиж болно. А унган монгол үгэнд бол иш гээгүй л дэвсгэрэлдгүй үсэг үгийн дунд адагт хаанч орсон ардаа ямагт ихшигтэй ихшиг амттай бичигдэнэ. За 7 ихшгээр амлиулэд бичиё. Үгийн ихэнд орсон ша ше үгийн адагт орсон ша ше ши үгийн дунд үгийн адагт шо шу үгийн ихэнд үгийн дунд үгийн адагт шо шу үгийн ихэнд үгийн дунд үгийн адагт үгийн адагт. За энд нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Түрүүн бид эс үсгийг үзэхэд эсийн дараа и монгол хэлэнд монгол өчигт ордоггүй. Орох юм бол ямагт ши ишээр дуудна гэж хэлсэн. Тэгэлээ зэрэг мөн ялгалгүй монгол үгэнд бол энэ ши гэдэг энэ хоёр цэгийг бол зарим үгийг ялгахын тухай тавьж болно. Ер нь бол тавьдаггүй. Тийм учраас зүгээр энэ хоёр цэггүй байхад л байсан тохиол си гэж уншихгүй ши гэж уншдаг. За гадаад үгэнд бол энэ хоёр цэгийг яг шигийн ард нь бол тавьж ялгадаг бичдэг. За ингээд ша үсэг орсон цөөн холбоо үг бичиж үзье. За баг шев гэд бичи. Баг ши ша ша ви. За тэгэхээр зэрэг энийг бол багш гэж бичнэ. Энд бол хоёр цэгийг бол тавихгүй. Энд ердөө л эсийн дараа ил байх юм бол энийг шигээр дууддаг учраас энд бол тавьдаггүй. Тэр эс үсгийг үзэхдээ бид энийг бас тайлбарлаж байсан. Бас дахин сайн санаж яваарай. Тэгээд баг ши шев. Баг шев. За дараа нь арг гэдэг үгийг бид дээр үед бичиж байсан. Арг сэцгэний арг сэцги сэжги арг сэцги арг шэжги шэжиге гэж үчин арг сэцги сэцги шэжги гэдэг маань аргны нэг төрөл шүү дээ. За дараа нь шок хошин гэж үчи. Шок шок одоо ингээд сэгэ тавина. Хошун хо шу ихэнх гэлэхтэй бичдэг энийг бас тогтоож аваарай. Шок хошин. За дараа нь махны шүл гэж үчи. Мэхэн гэдэг үгийг нь олон бид давтсан санаж байгаа. Мэхэно шүл шө лү. За ер нь бол ингэж монгол үчигээр бол нэмэлт тэмдгийг бол үндсэн элементээ бичиж дуусаад дараа нь тавьдаг. Тэрийг бол анхаарах хэрэгтэй. Хог ун
Şuur. Şuur. Hagin şuur. Zaten bak şev erk sezgi şok haşım mahne şül hagin şuur kısın ketten halba ugunu dek biçle indi solda şavskin dond ekin darsın kelbir ödeg ol ajgal indi bol iş üskin tuhad bol хэцүү юм байхгүй үндсэн элемент маань эстэ айдлахын амилсан хэлбэр нь чигсэн ижилхэн зөвхөн ард нь хоёр цэг тавьж ялгадаг а ганцхан ялгаа бол эс бол дэвсгэр гээгүүлэгч дэвсгэр гээгүүлэгч өөрөөр хэлэх юм бол эс үгийн дунд юм уу адагта ардтай хэшгүү орч чадна а иш бол тэгж ядахгүй иш бол үгийн хаан ч орсон ямагт монгол үгэнд бол ардтай хэшгтэй бичнэ за зөвхөн гадаад үгэнд бол дэвсгэрлж бичиж болно гэдэг энийг сайн анхаарах хэрэгтэй. За иш үсгтэй холбоотой нэг сайн санаж авах зүйл бол энэ энийг бол бид шигээр уншина гэж ярилээ. Ши эртний монгол хэлэндээ ши ишийн дараа ийтэй ийм тэргүн үед үгийн эхэндээ ийм үеэр эхэлсэн маш олон үг байсан тэр маань ортон цагийн монгол хэлэнд бол өөр өөр их шиг болж хувирсан. Тийм учраас тэр шигээр эхэлсэн үгнүүдийг идэвхтэй хэрэглэгдэг үгнүүдийг бол тогтоох хэрэгтэй. Нүдлээ чэйлчих хэрэгтэй. За ортон цагийн монгол хэлний олон монгол аялгын зарим аялгуунд бол мөн л яг шигээр нь дууддаг л да. За жишээлх юм бол шанах гэхэд шинага гэтэл ортон цагийн монгол хэлэнд энэ ишийн дараах и бол а болчихсон бид шанах гэд дууддаг гэхдээ яг а бас а биш энэ бол тагнайсан зарим нотгол бол мөн шанах шигээр нь бол дуудаж л байгаа шанах шууд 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 шулуун гэдгийн шуудыг ши гу дэ шууд шууд шулууны шууд шигууд шууд шууд шуург салхи шуургын шуурыг шуургыг ши гу эр га шуург шуург шахах ши ха хо энэ маань шахаж шавчих шахахын шахах энэ нь бол шуург шуург за энд шунах гэдэг үгийг бичи ши ну хо шунах шо на хо тэгэхээр зэрэг энэ үгийн тэргүн үед байсан ши гэдэг энэ иинүүд бол ортон цагийн монгол хэлэнд бол өөр өөр их шиг болж дуудагддаг учраас энэ үгнүүдийг бол нэлээд хэдэн үг байгаа үнийг нүдлэх хэрэгтэй эн карууна саяин ши язуртаа үг үргэлжлүүлээд бичтээ за би хэлээд өгье а цаанаасаа эхлээд бич за бид сая дөрөвний үгээ зогслоо шунах гэж зогсон за өнгөний шар ши
Ra. Aha. Энэ бол шар. Өнгөний шар. Шургах. Шургах гэдгийг шир гу шир гу хо. Шир гу хо. Ямандаа гур шургах гэдгийг шургах шүү дээ. За хоёр цагаа тав. Шургах шулуун. Шулуун. Жаахан доохноос үч. За. Талгойг тэнцүүлээ. За бич. Шилугун. Мхм. За. Шулуун. Шулуун. Шугуй. Шулуун гэдгийг шилугун гэж үздэг гэдгийг харж аваарай. Шугу ши гу гуй. Ай шугуны шугуй шүү дээ. За. Шалгах гэдэгч. Шалгах. Шалгач хэнхэн шалгах? Шил га ху. Одоо ч гэсэн шалгах гэж энд шигээр нь бас хэлж ил байгаа. Шалгах шалтгаан. Шил та ган. Мхм. Зэгэн тавиарай. Шуу. Шуу гэдгийг яаж үздэг үлээ? Ши ба гу. Мхм. Ши ба гу. Аха, шуу гэдгийг ши ба гу гэж үздэг. Та бүхэн бас сайн аваарай. Шавар гэдэг бич. Шавар. Ши ба ара. Яхан дээрээс үчээд тэнцүү үчээд юу? Шантрах. Шин та ара. Хо. А за шинтрах мох шинтрах шатах. Галд шатах гэдэг нь шатах. Ши та. Хо. За шарх шарх соривны шарх. Шира. Ха. Аркзата. А. За нэг шүд илүү болчлаа. Нэг шүдийн дараач ширха. Аха. Ширха. За шид өнгийн төгсгөлийн агийг за яг хөө чиний өөрөө чи бичээ сурсан хэлбэр юм байна. За шинлах гэдэг үч шинл хо. Шинл хо. Мхм. Шинлах. Шара. Шинл хо. Шоро. За широ. За широ. Газар шороны шоро шүү дээ. Шоптрох. Шип тура хо. Шоптрох. Дуусах. Ажил шоптрох. Ажил дуусах гэдгийг шоптрох шүү дээ. Шавж. Шива. Чи. Шавж. Шавж орхоны шавж. Шүд. Шүд гэдэг яаж үчгэлээ? Ши ду. Мхм. За чиний энэ шүд ерөнхийдөө харьцаанд бол арай урт болж байна шүү дээ. Бичгийн гээв. Тэрийг бас анхаараарай. За наана бич. Шүтэн. Ши ту гэн. Шүтэн. Бурхны шүтэн гэдгийн шүтэн. За. Шүтэн. Шүс. Шүс. Ши гу су. Мхм. За шүс. Шүлэг. Ши лүг. Ши лүг. За шүлэс гэж байна шүү дээ. Ус шүлэсний шүлэс. Ши лү су. За. Шандас гэдэг үг шээх. Шандас шүрмэсний шандас. Шинда со. Мхм. Шандас шавк. Шива. Шавк. Мхм. Шивк гэдэг үг чтэй. Шибу гэ. За. За цаашаа болж. За чи энд энэ эсийг хийхдээ дээрэс нь ингээд эн чинь
нуруу залгаад бичиж байна шүү дээ. Тэгээд энд ядмгүй яхан шүд татаад тэгээд ингэж бичих юм бол энэ чинь цэвэрхэн болно. Шууд хаошаа татгах татгахтай зэрэгч нь бол хэлбэр нь тийм болж байна. Ер нь бичгийн хэв бол энийг бас анхаарах хэрэгтэй. Харьцаанд энэ шиг чи ийм хэмжээнд бичсэн байхад энэ гүүг бол ийм том болохтой зэрэг ерөнхий үсгийнхаа харьцаанд энэ чинь бол том болчиход байна шүү дээ. Тэгэхээр зэрэг бичгийн хэвд бол тийм анхаарах хэрэгтэй. Зарим нэг шүднүүд бол арай шүд ийм байхад шилбэл бол шүднээсээ ялгархал урттай байх хэрэгтэй. Тэрийг бас анхаараарай. За 1990 оноос хойш Монгол өчгөр олон янзын сурах бичиг, зөв бичиг дүрмийн лавлах, дунд сургуулийн олон сурах бичгнүүд гарсан. Энэ тэр 90 оноос хойш гарсан сурах бичгүүд, дүрмийн лавлахууд байна. Монгол өчгөр түүхийн олон сурвалж байгаа. Тэр сурвалжуудын цөөн хэсгийг энд тавьсан байна. Алтан хүрдэн мянган хэгээс хаадын үндэсний хурангу алтан товч Эрдэнэ Монголын хаадын үндэсний их шар тууж оршуу алтан эрх болор тол болор эрх Эрдэнийн товч гих мэт. 17 дугаар зууны түүхийн нэн чухал сурвалж Эртний хаадын үндэсний төр ёсны зохиолыг товчлон хураасан алтан товч хэмээх оршва. Монгол бичгээр Монголын уламжлалт ангаах ухааны маш олон ном судар байдаг. Тухайлбал эмийн дөрвөн үндэсэд нийт алдарсан аршааны зүрхэн 8 гишүүд нууц увдсын үндэсэн тэргүүтэн ийм ном судрууд модон бараар Сүүлийн үед ахад Монгол төвд Монголоор хадмалаар хэвлэгдсэн энэ маань манай Монгол эмнэлгийн судалдаг хүмүүсийн гарын авлага болж байдаг. Жүснү сайхан гадныван, зүрхний сайхан дотрован, жүсүүийг нь танихдуу хэлбэр, жүрхүүийг нь танихдуу бэрхээ. Зүсний сайхан гаднаа, зүрхний сайхан дотроо, зүсийг нь танихд хэлбэр, зүрхийг нь танихд бэрхээ.